Сайн байцгаана уу? За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Яг энэ лекцийг миний хувьд 2 жилийн өмнө эмэгтэйчүүдтэй зориулаад бизнес эрхлэлдэг эмэгтэйчүүдтэй зориулж уншиж байсан лекцийг өнөөдөр та бүхэнд 26 оны 1 сарын 7-ны өдөр бичлэг хийгээд өөрийнхөө YouTube дээр байрлуулахаар бэлдэж байна. За миний хувьд үеийн Солонгос хэлний багш хэсэг сургуульд 7 жил Солонгос хэлний багшаар ажиллаж байгаад доктор болохын тулд Солонгост ирсэн. За Солонгост ирээд өөрийн бизнесийг эхлүүлсэн байдаг. За Солонгост ирээд энэ бизнес эхлэхээс өмнө миний хувьд бол Солонгос руу оюутан зуучилдаг. Өөрийн бас компанитай дээр нь жижиг аялал жуулчлалын компанитай зундаа олжуулч аваад явцдаг Монголд бол. За тэгээд орчуулга хийчин тамгаараа орчуулга хийчин дээр нь оюутан зуучлал хөөрхөн жуулчд бас аваад өөрийгөө бол өөрийнхөө хэмжээнд хангалттай болгоод явдаг. За ам орчуулга бас хийгээд бас мөнгө олчдаг хүн байлаа. За тэгээд эдгээр ажлуудыг хийхээр заавал миний оролцоо байж ер нь бол ингээ мөнгө орж ирдэг ажлууд байгаа даахгүй юу? За систем босгож амжаагүй байсан гэсэн үг л дээ. Тэгэхээр Солонгосоор миний нэг ойлгосон зүйл бол ямар ч гэсэн эмэгтэй хүн жирэмсэн байх үедээ хүүхдэд төрүүлээд эхний 1 жил 2 жил ер нь л юу ч хийж амжихгүй тийм цаг үед ч гэсэндээ байнгын орлоготой байх ёстой юм байна гэдгийг ойлгосон. За тэгээд эрэл хайгуул хийсэн. Унтж байхад мөнгө орж ирдэг арга юу юм бэ гэд. За тэрний эрэл хайгуул маань намайг бол мулчионжуулагчаар дамжуулж Gemma гэдэг бизнес дээр хөтлж ирсэн байгаа. За уншижсэн номнууд эрэл хайгуул маань бас номноос network бизнес бол энэ цаг үеийн бизнесээ гэдгийг олж уншаад ер нь бол юм сэтгэл зүй маш ихээр бэлтгэгдсэн байсан. За тэгж 19 онд бол энэ бизнестэй network бизнестэй уулзраад 7 дахь жилдээ одоо бол яг 7 дахь жилдээ дахиж байгаа бизнес woman болсон байна. Тэгээд Gemma Монгол компанийн Diamond захирал заавал network гэхгүйгээр ер нь бид нэр бизнес хийхин тулд бизнес манлайнал гэж миний өөрийнхөө хэмжээнд бодож олж гаргасан уншаад тэр хугацаанд асар олон ном уншсан байгаа. Тэгээд тэр олон номнуудаас эдгээр зүйлийг бид нар манлайлал дотор заавал байх ёстой юм байна. Эдгээр зүйл байж бид нар манлайлж чадах юм байна гэж өөрийнхөө хэмжээнд боловсруулсан слайдыг буюу жижигхэн илтгэлийг боловсруулсан байдгийн. Тэгээд түүгээ та бүхэнд хүргэж байна. Цаашид бид нар энд манлайлал маань өөртөөгөө адилхан ахаад олон лидерүүдийг төрүүлэх нь бидний бизнесийн маш чухал зүйл байдаг. Ялангуяа network бизнест бусдыг хөгжүүлж би өөрөө амжилтанд хүрдэг бизнес энэ бизнес байгаад байгаа юм л да. Тэгээд хайртай олон лидерүүд маань хөгжих хэрэгтэй маш сайн хөгжих хэрэгтэй. Үүний тулд бизнес манлайллыг бас хийж сурах хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэгээд та бүхэндээ зориулж би энэ жижигхэн слайд сургалтыг бас бэлдсэн юм. Тэгээд үнийг маань хэвдүүлээ хамтдаа харж хамтдаа сонирхцгоё. Окей. За өөрийнхөө тухай би ямар ч гэсэн танилцуулчлаа. За тэгээд номер 1 бид нэр маш чухал зүйл зорилгоо том тодорхойлох хэрэгтэй байна. Маш том зорилго байх юм бол бид нэр жижигхэн асуудал бол ингээд асар их байгаа байхгүй. Челленж бол эсвэл челленж гэж ярьдаг гэсэн. Маш их челленжтэй цаг үе бидний бизнест байна. Тэгэхээр энэ челленж болгоныг бид нэр энэ асуудал болгоныг яаж өвтэйхэн даваад дараагийн алхам руугаа орох вэ гэдгийг нь бидний даалгавар зорилгоо маш томор тодорхойлж чадаагүй байвал бид нэр жижигхэн тэр асуудлуудаа бүдэрч унаад бүтэхгүй юм байна гэдэг ингээ бууж өгöd байгаа байхгүй юу. Тэгэхээр бууж өгөлгүйгээр
зорилгоо тодорхойлсон бол яаж хийж яагаад энэ зорилгын төлөө даваад гарна гэдэг юм бат итгэлийг буюу маш том зорилгыг өөртөө тавих хэрэгтэй байна. Тэгээд ахаад энэ жижигхэн яг бүр том зорилго байх юм бол бид нэр тэр зорилгын төлөө юу ч байсан те унаж босоод ингээд зүтгэж явж чадаж байна те энэ өөрөө маш чухал байгаа юм. Тэгэхээр жижиг зорилго тавиад жижиг зорилгодоо хүрсэн хүн ахаа тэрэндээ ингээд цадаад тэрэндээ дүүрэх гэдэг. Тэгэхээр цадалгүйгээр нэг зорилгыг чинь биелсэн бол ахаад том одоо дараагийн том зорилгыг өөртөө тавьж чаддаг. Тийм одоо байх хэрэгтэй байна. Инхийн тулд бид нэр маш том зорилго тавьцгаая. Одоо юу гэдгийг Солонгост байгаа. Одоо миний бие өөрөө ингээд Солонгос байгаа даахгүй. Тэгээд Солонгост байгаа хэрнээ Солонгос дээр нь Монголд, Оросд, одоо Америкт бас бог хөгжүүлээд явж байгаа. Энэ одоо тууштай энэ болгоны ард 7 жил давхиж чадсан одоо зүйл маань юу вэ гэхээр маш том зорилго байгаа. Надад үнэхээр том мөрөөдөл байна. Надад үнэхээр том зорилго байна. Энэ зорилготоор миний мөрөөдөлтэй тэ хамт яваад жижигчлэхгүй маш том асуудал зөндөө байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудлуудын ард гарч чадаад босгож чадаад яваад байна шүү дээ. Тэгэхээр зорилго байгаа учраас дахиад байгаа байхгүй юу? Зорилго байгаа. Маш том стратеги байна надад тий. Маш том стратеги, маш том зорилго байгаа. Тийм учраас өнөөдрийн асуудлуудад би одоо яг өөрийнхөө жишээн дээр ярих юм бол ямар ч өнөөдрийнхээ асуудлаа шийдээ дараагийн төвшөнд гарч чадчихээн. Хэрвээ энэ том зорилго байгаагүй бол одоо эргээд ийм байдаг юм байна л та. Бид нэр 7 жил дахиад бидний имиж, бидний нэр хүн дээр энэ бизнес босцсон тий. Ахаад энэ хариуцлага гэх олон хүмүүс намайг дагаад орж ирсэн, олон хүмүүс надад итгэж байгаа энэ хариуцлага гэдэг зүйл бас байна штэ. Ер нь бол дагаж орж ирж байгаа хгүй. Тэгэхээр зорилго том байхын хэрээр хариуцлага бас тэр хэмжээгээр томорч орж ирдэг. Тэгэхээр манайхан зорилгоо маш том тодорхойлорой. Тэгээ зорилго тодорхой байж том байж чадах юм бол тэр дайтай та хөгжиж чадна л гэдгийг хэлмээр байгаа юм. За хоёр дахь одоо маш чухал зүйл бол өөрийнхөө ийм залхуу байлгадаг, өөрийнхөө ядуу байлгадаг олон зуршлуудаас бид нар ангижрах хэрэгтэй. Хол байх хэрэгтэй. Үрэлгэн байдлаас ангижрах хэрэгтэй байгаа. Залхуу байдлаас бид нар ангижрах хэрэгтэй. Тэр өөрийнхөө хөгжүүлдэг маш супер зуршлуудыг өөрийн болгож аваа. Ном унш, дасгал хөдөлгөөн хий. Ямар ч дасгал хөдөлгөөн байж болно. Тийм дасгал хөдөлгөөнийг хий. Ахаад өөрийгөө байнга хөгжүүл. Өөрийгөө өдөр болгон багч болтгоо бид нар хөгжүүлж чадаад нэг зүйлийг сураад хийж чадах юм бол бид нар дараагийн төвшөнд хөгжөөлнө гэсэн. Тэгэхээр өөрийг тань ядуу байлгадаг, ядуу зөвлөгөө өгдөг найз нөхдөс бас хот бай. Таныг өнөөдөр ийм ядуу байлгаж чинь байлгаал байдаг. Таныг хөгжигт чинь дургу байдаг. Чи энийг хийгээд гэд хэн хөгжигдтэй саад болдог бүх зүйлээс хол бай. Бүх зүйлээс. Энд хин ч яж болно. Тэгэхээр өдөр болгон өөрийгөө сорж, өдөр болгон өөртөө маш одоо гахалтай үгийг хэлж, өдөр болгон өөртөө хариуцлага ногдуулад хөгжөө. Тэгэхээр ядуу байлгадаг дадал зуршлаас ангирж чадах юм бол бид нар бас энэ бизнес гэдэг зүйл манлайлж чаднаа. Өнөөдөр би орлогогүй, өнөөдөр би хөгжилгүй, өнөөдөр би яг байхдаагаараа 5 жил, 10 жил болцсон байгаа бол энэ танд нэг мессеж өгөөд л байгаа байхгүй юу? Маш зүйлийг өгж байгаа. Ахаад Солонгост байгаа монголчууд буюу гадаадд байгаа монголчуудад ахин миний зөвлөгөө одоо юу гэхээр энэ бизнесийг хийгээд үцхээр ихэнх нь ингээд Солонгос дээрээ яг ингээд үйлдвэрийн ажилд яваад өөрийгөө тэр олж байгаа мөнгө тэр бүх зүйлээ ингээд би болж гин гэж боддог хүмүүс зөндөө байна л да. Яг энэ Солонгост 7 жил ингээ олон монгол хүмүүстэйгээ уулзаад энэ бизнесийг хийж үзэж байхад та бүхэн юу ч хийж болно заавал энэ network-ийн жамата одоо хамт байх алдаггүй байхгүй юу? Юу ч хийж болно. Гэхдээ өөрийнхөө мэдлэгийг өдөр тутамд хөгжүүлээрэй, тархиа байнга хөгжүүлээрэй. Өнөөдөр та
өглөө гараад үйлдвэрийн ажилд яваад энэ үйлдвэр ажил үйлдвэр гэр ажил гэр гэж явсан энэ бүхтэн чинь таны одоо хамгийн супер сонголт биш шүү те. Хажуугаар нь та өөрийгөө хөгжүүлээ, дараагийн асар том те боломжийг ингээд ирж хайж өөрийгөө хөгжүүлээрээ тархиндаа олон зүйл мэдлэг хийгээрээ тэгэх тусам та хөгжнөө. Бас өөрийгөө чадаад хөгжлөд явж байгаа маш гайхалтай олон залуучууд байгаа. Тэр ажиллангаа өөрийгөө хөгжүүлээд дараагийн түвшинд гарч байгаа олон залуусуудад бас ингээд суралцаарай гэж миний хувьд бол зөвлөмөр байна. Тэгэхээр таны тарих хөгжих хэрэгтэй байхгүй юу? Бид нэр хөгжих хэрэгтэй. Тэгэхээр ялангуяа за Солонгост байгаа залуучууд те илүү өндөр түвшинд илүү өөртөө челленж тавиад те илүү дараагийн түвшинд одоо өөрийгөө хөгжүүлэхэд анхаараарай гэж л зөвлөмөр байна. Мэдээж Монголд байгаа залуучууд маань ч гэсэндээ та нар маань байнга өөрийгөө одоо хөгжүүл үргэлж суралц. Яаж бид нар одоо мөнгө олох вэ те? Энэ 5 жил 10 жил намайг ингээ байгаа би хөгжиж чадаагүй бол тэр мессеж байгаа даахгүй хөгж гэсэн мессеж нь шүү дээ. Тэгэхээр энэ төвшнөөс гарахын тулд бид нар өөрсдөө суралцчиж л дараагийн төвшөнд гарна. Тэгэхээр таныг ядуу байлгадаг бодлоос сал, таныг ядуу байлгадаг зуршлаас сал, таныг ядуу байлгадаг найс нөхдөс таны ядуу байлгадаг тэр бүх зүйлээс та өөрөө өнөөдөр ангиж дараагийн төвшөнд одоо гараарай гэж зөвлөмөр байна. За ахад 3 дахь тий одоо зөвлөгөө одоо бизнес манлайлал дээр заавал байх ёстой ахин нэг чухал зүйл бол таны дахан дуурайж хөгжихийг хүсдэг хүн байх ёстой. Завгар модель байх ёстой. Надад одоо хэд хэдэн модель байдаг, хэд хэдэн супер одоо завгарын хүмүүс байдаг. Тэгэхээр одоо номер 1 за Тони Робинс тий вау үнэхээр супер одоо коуч тий ментор гэж хэлж болохоор хүн байдаг. За тэр хүний номнуудыг одоо солонгос хэл дээр бол уншсан. Хэдий би тэр хүнтэй уулзаж одоо өөрийгөө таниулаагүй ч гэсэндээ тэр хүний номоор дамжуулж одоо миний одоо амьдралд бас орж ирсэн маш том багш нарын нэг гэж бол миний хувьд л үздэг. За одоо салбар болгонд те би бол ингээд супер бас лектор болох миний бас мөрөөдөл байдаг. Оюун ухааны хувьд ч одоо эрүүл мэндийн хувьд ч одоо сүүлийн үед бол яг ийм эрүүл мэндийн коуч буюу эрүүл мэндийн одоо тухай лекц уншдаг лектор болох хэмжээнд сүүлийн 6-7 жил өөрийгөө бэлтжлээ л дээ. Тэгэхээр эрүүл мэндийн одоо зөвлөгөө өгөх тал дээр солонгос хэл дээр ч тэг монгол хэл дээр ч англи хэл дээр ч гэсэн одоо лекц уншиж чаддаг супер одоо дэлхийн лектор болох зорилго мөрөөдөл бас байдаг. За тэрэндээ ямар ч гэсэн зүтгэл байгаа тууштай өнөөдөр суралцаал байна. Тэгэхээр яг энэ чиглэлээр одоо эрүүл мэндийн чиглэлээр хичээл хийгээд явхаар яг ийм гоё супер эмзүүчнэр супер эмчнэр те тэр хүмүүсийн яриаг бол би баян ингээ сонсож өөрийгөө хөгжүүлдэг. Англи хэл дээр, солонгос хэл дээр ч, монгол хэл дээр ч те гэх мэтлэнгээр бид нарт ийм загвар одоо модель байх хэрэгтэй байна. Монгол ч гэсэн гоё одоо коучнер те гоё лекторууд гоё одоо менторууд бол байна. За миний одоо бас сонирхож судалж байнга одоо юмыг нь сонсдог лекцүүдийг нь сонсдог хэд хэдэн коучнер байдаг. За тэдний номер 1 нь бол ер нь тэгээд нөө бизнес манлайлал гэдэг утгаараа бизнес хийгээд өдөр болгон санхүүгийн байдал ямар байна, дэлхийн эдийн засгийн байдал ямар байна, дэлхийн байдал ямар байна гэдэг дээр одоо их гоё цэгцтэй мэдээлэл өгдөг хүн бол Ариунагийн Идэрбат миний хувьд бол одоо их дажгүй санагддаг. Одоо тэр залуугийн оруулсан бүх одоо лекцийг сонсдог. За миний хувьд бас багшаа гэж хүндэлдэг одоо ментор, коуч одоо лекторуудын нэг байгаа юм. За ахаад миний хувьд ч тий хад супер одоо залуусууд бол зөндөө байгаа. Тэгэхээр хамгийн ойрхон байгаад хамгийн их мэдээллийг нь авдаг Монголд одоо байдаг коуч нарын нэг бол Идэрбат ах жишээ нэ. За ахаа сүүлийн үед бас юм борлуулалт тал дээр их гоё лекц уншдаг залууг бол хараад эхэлсэн. За энэ дээр
ганц коучийг бас нэрлэж болж байна. Тэгээд сүүлийн үед хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр иймэрхүү завгар гэхдээ ахин нэг юм байгаа. Яг одоо бид нар network business амжилтанд хүрэх network business ингээ амжилтанд хүрч байгаа юм завгар модельээ бид нар тэр хүн юуг яаж үлдэж гин гэдгийг яг дуурайж хийх хэрэгтэй байгаа даа байхгүй юу? Яг дуурайх. Ерөөсөө завгар ба штэ. Тэгэхээр яг дуурайх. Тэгэхээр яг тийм өөрийнхөө завгар модельийг одоо бий болгож аваарай. Тэгээд энэ ийм завгар модель байхад хөгжөхөд их амар байдаг. Хөгжөхөд үнэхээр амар байдаг. Ахаад тэр хүний дайтай суралцна гэдэг чинь нэг маш их зүйлийг суралцах шаардлагатай болж байна гэсэн үг байхгүй юу. Тэгээд заавал та бүхэн маань бизнес манлайлалттай таны завгар одоо үлгэр жишээ болсон завгар модель хэрэгтэй байдаг шүү. Тэгэхээр ахаад супер баян те одоо хүнийг өөрийнхөө завгарыг болгож аваарай. Тэр хүн баян болох өртөл одоо ялангуяа өөрөөрөө баяжсан сайтнууд гэдэг ойлголт байна шүү дээ. Аав ээжээсээ өвлөд авсан юм хин нэгэнтэй яагаад ингэж баян болсон биш өөрөө тэмцэж өөрөө бүтээж өөрөө босгосон юм баялаг бол югаарч уншихгүй асар том туршлага тэр хүнд байдаг гэсэн үг. Тэр тийм өөрөөрөө баяжсан баян хүнийг загварыг яг одоо дуурайгаад кофе фаст хийж болохоор байгаа байхгүй юу. Тэр өөрийнхөө загварыг маш сайн тодорхойлоорой. Жеммад таны загвар хэн байх вэ гэдгээ бас маш сайн бодоорой. Тэгээ Gemma бол network business шүү дээ. Үнэхээр супер бизнес ахгүй юу? Тэр энэ дээр таны загвар хэн бэ гэдгээ маш сайн тодорхойлоорой. За дөрөвт нь одоо сайтан шиг ажил гэх. Бид нар бүгдээрээ баялагтай буюу мөнгөтэй болохыг мөрөөддөг. Хүн болгон амжилтанд хүрэхийг мөрөөддөг. Гэхдээ хүн болгоны ийм амжилттай хүн болгоны ийм санхүүгийн эрхчлөө гэдэг ойлголт өөр төвшөнд байгаа даахгүй юу? Одоо тэтгэвртэй гарсан буурлуудын хувьд тэтгэврээс орж ирдэг мөнгө Nokia хангалттай тэр нь өөрийнх нь би санхүүгийн эрхчлөөтэй гэж ярьж болж байгаа байхгүй болж штэ. Хүн болгоны тэр санхүүгийн эрхчлөөнд хүрч байгаа мөнгөн дүн өөр. Та нар маань бид нар нэг юм гарах. Би ямар хэмжээний орлоготой байх юм бол би өөрийгөө санхүүгийн эрхчлөөнд хүрлээ гэж үзэх вэ гэдгээ нэгдүгээр бид нар тодорхойлох хэрэгтэй. За бидний юм суур хэрэгцээнүүд байгаа. Тэгээ суур хэрэгцээ байгаа. Одоо хоолтой байх, орон гэртэй байх. Тэгээ энэ бол ингээд суур хэрэгцээ байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ суур хэрэгцээ хангахсны дараагаар бид нар эрүүл байх, боловсралтай байх гэдэг энэ дараагийн хэрэгцээ рүү ордог гэсэн үг. Тэгэхээр эдгээр хэрэгцээнүүд биднэрт бүрэн суусан эсхийг бид нэр тодорхойлцоод дараагийн төвшөндөө бид нэр баялаг бүтээх буюу супер төвшөнд хөгжих гэдэг байна да тий. За тэгэхээр баялаг бүтээгээ сайтан болно гэвэл бид нар яг сайтан шиг ажиллаж, яг сайтан шиг бодож, яг сайтан шиг үлдэх хэрэгтэй. Энийг бид нар суралцах хэрэгтэй. Ягаад гэвэл бид нар сайтан байж үзээгүй учраас тэгээ энийг бас суралцах хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? Энэ өөрөө маш том одоо сурах хэрэгтэй зүйлсийн нэг нь гэсэн үг. За төр зөв хүлээж аваарай. Би эндээс нэг юм холбох ажил байна. Тэр сайтан шиг ажиллаж сурах, сайтан шиг бодож сурах, сайтан шиг сэтгэл сурах гэж бидний дараагийн одоо суралцахтай зүйл байна. Тэгэхээр одоо юм ба штэ. Сайтнуудын буюу сайтан хүмүүсийн ордог ресторан, сайтан хүмүүсийн ордог кофе шоп, сайтан хүмүүсийн аялдаг газар, сайтан хүмүүсийн цугладаг газар гэж байгаа. За тэр газруудыг бид нэр зорж очиж тэр хүмүүс юу ярьж, тэр хүмүүс юунд дурлдаг юм бэ? Тэр хүмүүс юу үйлдэдэг юм бэ? Тэр хүмүүс амнасаа ямар үгийг гаргадаг юм бэ? Энэ болгоныг бид нэр суралцах ёстой. Ахаад сайтан хүн өөрөөрөө баяцсан хүн үнэхээр галзуу те бүтээгч байж чаддаг. Үнэхээр супер одоо тууштай байж чаддаг. Тэд нар бусдад ярих шаардлагагүйгээр
маш дуугүй ажиллагааны үр дүнд тэр хүмүүс саятан болсон байдаг. Тэгэхээр яг тэр хүмүүс шиг бид нар ажиллаж яг тэр хүмүүс шиг одоо сэтгэл сурах хэрэгтэй байна л да. Тэгээд өнөөдрийн өнөөдөр жаgal яг өөр дөр жишээ авах юм бол өнөөдрийн Жама Монголын Diamond хүртэл те өнөөдөр Жама Монголыг 7 жил бас хугацаанд унтах цаг маань үнэн байсан. Тэгээ бусад бүх цаг одоо давхиж ирлээ л дээ. Тэгээд одоо цаашид 7 жилийн туршлаган дээр үндэслээд илүү боловсронгуй, илүү хүчсэн маш гоё систем босгосон одоо лидер болох хэрэгтэй гэдэг дээрээ би бүр одоо улам илүү өөртөө бол челленж хийж байгаа гэх юм уу. Тэгээ өөртөө бол даалгавар өгсөн байгаа. Тэгэхээр болно доо. Систем босгох бидний хамгийн одоо чухал гаргалгаа, хамгийн чухал одоо зүйл юм гэж миний бодлоо үзэж байна. За тэгэхээр сайтан шиг ажлын сайтан шиг одоо үйлдэл сэтгэл сурах нэ. За тэгээд 5 дахь одоо бизнес манлайлал дээр хамгийн чухал зүйлсийн нэг нь тий бид нар өөрснөө орлоготой байх ёстой. Бизнес манлайлал гэдэг бол бизнесээ хийгээд амжилтанд хүрсэн, тий бизнесээ хийгээд ямар нэгэн зүйлийн урд орсон хүн байх гэдэг шүү дээ. Тэгэхээр бид нар мөнгө гэдэг зүйлийг улам илүү болгож үржүүлж сурах ёстой. Үржүүлж сурах ёстой. Тэрхийн тулд бид нэр мөнгийг тэ мөнгө оллоо. Хүнд ийм одоо чадвар байдаг байхаа л да. Мөнгийг олдог нэг чадвар байгаа. Тэ олох нэг чадвар. За олсон хэрнээ тэр чигээр нь үрээд дуусчих юм бол олоод ямар ч нэмэр байхгүй байгаа ёстой. Өмнөдөө адилхан байхгүй л байгаа байхгүй даа шүү дээ. Тэгэхээр мөнгө олсон бол тэрийг тогтоос сурна гэж нэг ажил байна. Тогтооно гэдэг маань тэр баргийн зүйл өрөөд байхгүй өөртөө байлгана гэсэн үг шүү дээ. Олох нэг арга, тогтоох нэг бас чадвар, олох нэг чадвар, тогтоох нэг чадвар, ахаад үржүүлнэ гэдэг нь бас чадвар байх нь байна л да. Тэгэхээр бидний хувьд мөнгийг үржүүлэхийн тулд маш зөв зүйлд ахаад хөрөнгө оруулалт хийдэг тийм хүмүүс байх хэрэгтэй. Энэ гурван чадварыг гурвангийн яаж иж байгаад өөртөө одоо оршоодог, өөртөө байлгаж чаддаг лидер болохын тулд хэдүүлээ суралцах хэрэгтэй. Энэ бол бизнес манлайлалд заавал байх хэрэгтэй одоо зүйлсийн нэг байгаа юм. Тэгэхээр бид нэр одоо бизнес манлайлал гэдэл те бусдад яриад, бусдад үлгүрлчээд өөрөө бид нар одоо юу гэдгийг данс хоосон, өөрөө бид нар нөөцгүй байж болохгүй байх гэдэг байгаа байхгүй. Тийм учраас мөнгө оллоо бол тэрийг ахаад зөв зөв хөрөнгө оруулалт хийж чаддаг, ахаад үржүүлж чаддаг байх нь бидний дахин нэг өөртөө сулах хэвээр манлайллуудын нэг юм гэж миний бодлоо үзэж байгаа. За мөн орлогын олон их усүртэй болоорой. Тэ орлогын олон их усүртэй болоорой. Бид нар одоо Жама гэдэг бизнесийг хийнгээ. Жама энэ бол одоо би Жамаг үндсэн өөрийнхөө одоо ажлаа болгоод яг одоо хийгээд явж байгаа. За ахаад би энүүгээр нь өөрөө судлаад тэ хувьцаанд хөрөнгө оруулалт хийж болно. За Эдэр Бат багштай миний бодлол хувьцаа гэдэг зүйлийг одоо сонирхдаг байсан учраас их олон жилийн өмнөөс хувьцаа гэж бодож ирсэн учраас би хувьцаанд хөрөнгө оруулалт хийхин тулд Эдэр Бат багштай бол холбогдчихсан. Одоо тэр хүнээс бас дээрээ энэ хувьцааны тал дээр бас их суралцдаг. Тэр хувьцаанд хөрөнгө оруулалт хийж болж гин, бонд хөрөнгө оруулалт хийж болж гин, тэ өөр танд юу ээж болдгийг тэр болгонд хөрөнгө оруулалт хийж болж гин. За хувьцаа бонд эднэр бол ингээд хийгээл орхичихд болж байгаа гэдэг шүү дээ. Ер нь бол ингээд багц судалдаж аваад окей болдог. Жамагийн бизнес бол одоо миний хувьд бол ингээд маш том одоо орлого маань байдаг. Үнэхээр маш том орлого байдаг. Тэгэхээр та бүхэн ч гэсэн Жама маш том орлого байх боломжтой. Тэр Жамагийн хажуугаар бид нэр яг ийм ижил төстэй бизнесийг хийх юм бол энэ бас болохгүй. No, бидний одоо дөрөв таршилдаг. Үнтэй хувьцаа байж болж байна. Окей, бонд байж болж байна, тэ. Энэ network бизнестэй хамт дахиад бид нэр одоо нэг зүйлээ аваад явангуудаа энэ зүйл дээр ингээд тодорсон том лидер болцсон тохиолдолд дахиад ижил төстэй нэтворкийг бид нэр хийх хориотой байдаг. Энэ бол дөрөв таршилдаг. Бичигдэг ухвал байна л да. Тэгэхээр нэтворк бизнесээ хажуугаар окей хувьцаа
байж болно. Бонд те эдгээр одоо зүйлүүд бол байж болох гэдэг юм аа. Тэгэхээр гэх мэтлэнгээр өөр одоо багш нар ч гэсэндээ багш нар дээр нэмч нар ч гэсэн одоо өөрийнхөө ажлын хажуугаар ингээд Gemma бизнесийг хийдэг байхгүй юу? Окей, энэ ахаад орлогын маш олон их усүрийг өөртөө бэлдэж явж байгаа гэсэн байхгүй юу? Ажилчид ч гэсэндээ төрийн албан хаагч нар ч гэсэндээ ингээд өөрийнхөө хийдэг ажлынхаа хажуугаар одоо Gemma-г давхар ингээд хийдэг хүмүүс зөндөө байгаа. Энэ маань өөрөө орлогын олон их усүрийг одоо бэлдэж байгаа загвар шүү дээ. За одоо юу бүх өндөг одоо бүх өндөгөө тий бүх өндөгөө битгий нэг цагсанд хий тусд нь ингээд байлгаа гэж зөвлөдөг. Ер нь орлогын их усүрийг одоо амжилттай яваа бүх хүмүүс зөвлөдөг. Тэгэхээр үйл хөдлөх хөрөнгөнд хүчтэй хөрөнгө оруулалт хийх боломжтой байхгүй юу? Ер нь л тий. Тэгэхээр бид нэр орлогын олон их усүртэй байгаарэ гэж зөвлөнө. За 7 дахь бизнес манлайлал дахиад одоо маш чухал байдаг 7 дахь зүйл одоо юу вэ гэхээр энэ бол миний хувьд network-ийг маш өчрөгжүүлээрэ гэж зөвлөнө. Таны network, бидний network гэх миний танил, миний таньдаг хүн, тэ миний найз нөхөд маш хүчтэй байх хэрэгтэй. Энэ network ерөөсөө маш хүчтэй байж чадах юм бол энэ таныг одоо дараагийн боломжийг бол нээж идэг чухал зүйл юм аа. Тэгэхээр network-ийг хүчрэхэг байлгаж чадах юм бол танд одоо юу л бол юу те бүх зүйл нээлттэй байх боломжтой болдог. Network хүчтэй байх тусам таны дараагийн амжилтууд, дараагийн боломжууд гарч ирж байдаг. Тэгэхээр network-ийг хүчрэхэг байлгахад өөртөө байж болох те энэ цагийг бас хайр гамгүй зориулаарай гэж миний хувьд хэлнэ. Их чухал эд байгаа шүү. Тэгээд аз гэдэг зүйл, боломж гэдэг зүйл, мөнгө гэдэг зүйл хинээр дамжиж орж ирдэг вэ гэхээр хүнээр л дамжиж орж ирдэг. Хүн өөрөө мөнгө, хүн өөрөө аз, хүн өөрөө боломж ахгүй. Та хинтээ хаана ямар газар байснаа шалтгаалж тэр газрын аз, тэр хүнтэй байсны аз, тэр уулзалтын аз тань дээр ирдэг, боломж тань дээр ирдэг юм аа. Тэр хүчрэхэг network танд байх тусам маш том боломж таныг хүрээлж шүү. Тэгээд network бол маш чухал хөрөнгө, маш чухал эд гэдгийг одоо ахин би өөрийн мэдэрсэн энэ одоо 7 жилийн хугацаанд Gemma-тай хамт дахилаа 20 жилийн хугацаанд Солонгос судлал гэдэг одоо мэрэгчлэр ингээд явж штэ. Солонгостой хамт миний амьдралын 20 жил ингээ холбоотой байгаа хгүй юу. Энэ 20 жилийн хугацаанд үнэхээр би азтай байсан, маш азтай байсан. Өөрийгөө их азтай гэж боддог. Энэ цаг хугацаа болгонд дандаа надад яг цаг нь болсон юм шиг маш гой одоо учрлуу маш гой хүмүүс надад гарч ирсэн байдаг. Энэ гой хүмүүсийн зөвлөгөө, энэ гой хүмүүсийн хамт байсан тэр одоо зүйлсээр өнөөдрийн би болсон байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар network-ийг үнэхээр хүчрэхэг байлгахад анхаараарай. Энэ network-ийг хүчрэхэг байлгахын тулд би ч гэсэн өөрөө хүчрэхэг хүн байх хэрэгтэй байхгүй. Би хүчрэхэг байж ч надад хүчрэхэг хүмүүс ирнэ гэж боддоо. Тэгэхээр network-ийг хүчрэхэг байлгах маш чухал асуудал, маш чухал. Өнөөдөр миний дэргэд хэн нэгэн байгаад хөгжиж байвал болж байгаа сте би тэр хүнд зөв үлгэрэлдэг, зөв дуурайл өгдөг хүн байх гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр network-ийг хүчрэхэг байлгахад үнэхээр маш одоо сайн хичээх хэрэгтэй шүү гэж зөвлөе. За дараах нь 6 дахь одоо мессежтэй бол ойролцоо мөнгө одоо хөрөнгө оруулалт хийлэхэд ерөөсөө мөнгийг ахиад бид нар алдаж болохгүй байхгүй юу? Алдаж болохгүй газар хөрөнгө оруулалт хийгээрэй. Мөнгөө өржүүлээрэй. За хүмүүс хуйлраал ингээ хуйлраал ямар ч судалгаагүй, ямар ч бодлогогүй янз янзын зүйлд ингээ хөрөнгө оруулалт хийдэг.
Тэгэхээр өөртөө байгаа бүх зүйлийг хуу хамаад ямар ч найдваргүй зүйлд ерөөсөө хөрөнгө оруулалт хийж болохгүй хэлтэй. Тэгэхээр бизнес манлайлалд маш зөв зүйлд мөнгийг бид нэр алдахгүй байх хэрэгтэй. Энэ ерөөсөө номер 1 ажил. Тэгэхээр мөнгө алдахгүй газар хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. Тэгээд Gemma-гийн бизнес дээр одоо би чинь Gemma-гийн Diamond, Gemma-г 7 дахь жилдээ босгоод явж байгаа Gemma-г эхлүүлжсэн Монголд эхлүүлсэн лидерүүдийн нэг ба штэ. Тэгэхээр Gemma-д хөрөнгө оруулалт хийхэд танд алдах юм юу ч байхгүй. Та бүтээтгүн худалдаж авлаа, та бүтээтгүнээ авж байгаа хгүй. Бодит тань дээр нэг зүйл үлдээд ирж гин гэсэн үг шүү дээ. Бүтээтгүн үлдчихэж байгаа хгүй. Энэ алдах зүйл байхгүй. Тийм нэг тултал харин маш сайн болоод тултал хэвлэл өөрөө гоё болно, өөрөө эрүүл болно. Тэ өөрөө өөрчлөгдөнө. Би зөв хэрэглээтэй болол хүчин гэсэн үг. Тэгэхээр Gemma-д хөрөнгө оруулалт хийлгэхэд танд алдах зүйл нэрэн гэсэн юу ч байхгүй. Харин хийсвэр зүйлс. Хийсвэр. Би худалдаа авалт тэгээд мөнгө хийлээ гэхэд надад эргээд барих төцөл байхгүй. Ийм зүйлсүүд хийсвэр зүйлсүүд байгаа байхгүй юу? Тэ. Жишээлбэл буруу coin-ууд тэ. Зөв coin бас байж болж шүү дээ. Биткойн шиг тэ. Зөв coin байж болж байна. Тэр буруу зүйлдээ хөрөнгө оруулалт хийх юм бол энэ маань бас өөрөө алдаа болж байгаа. Тэгэхээр мөнгө алдахгүй байхад алдалгүйгээр хөрөнгө оруулалт хийхэд бид нар бас суралцах хэрэгтэй гэж миний хувьд зөвлөнө. За. Тэгээ одоо юм мөнгөний пирамид манай Монголд те мөнгө хийл ямарч бараа байдаггүй иймэрхүү монголч гэдэг дэлхийн хэмжээнд нэг орж ирээл алгуулаад иймэрхүү зүйлд ерөөсөө маш сайн бодож үнэхээр сайн судалж хөрөнгө оруулалт хийх ёстой. Мөнгө алдахгүй байх маш чухал шүү. Олсон бол битгий алд те энийг нам хавдар дахиад дараагийн өөр хөгждөг зүйл хөрөнгө оруулалт хий гэж зөвлөх байна. За энэ бизнес манлал бас маш чухал одоо зүйлс нэг гэж хэлнэ. За 9 дэх одоо чухал зүйл маань юу гэхээр хурдан шийдвэр гаргах. Маш хурдтайгаар. Энэ цаг хугацаа маш хурдан байна шүү. Өнөөдөр жилийн өмнө бид нэр AI гэдэг зүйлийг 25 онд AI ингээ ороод ирлээ шүү дээ дэлхий дээр. 25 онд юу вэ? Одоо энэ AI-гүй зүйл алга болчлоо. Өнөөдөрлөө бид нэр тэр энэ зүйлсүүдээр гэс өөрийн болгож аваад хурдан хөдлөл энэ над хэрэгтэйг бол хурдан шийдвэр гаргаад явахгүй бол энэ хурдан одоо эргэж байгаа энэ шинжлэхэж байгаа техник технологи донд бид нэр ороодох тусам хоцрол байна. Тэ шийдвэр гаргахгүй удах тусам хоцрол байна. Ерөөсөө. Тэгэхээр та бодож байгаа зөв гэж ботсон бол маш хурдан шийдвэрээ гаргаа. Энэ network business буюу одоо би Gemma дээр ингэж жишээ аваад яриа л да. 7 жилийн өмнө шийдвэр гаргаж чадаагүй хүмүүс одоо шийдвэр гаргаад орж иж байгаа хүмүүс бас байгаа хгүй юу? Окей, бүх зүйл өөрийн цагтай байдаг. Энэ нэг бол болно. Одоо ч эхэлсэн болно. Одоо ч зөв цагтаа байгаа. Гэхдээ хэрвээ та 7 жилийн өмнө эхэлсэн бол одоо бол гарцаагүй бат бөх багтай хэдийн болцсон байх байхгүй юу? Ер нь бол энэ network business ийм хурдан шийдвэр гарах маш чухал байдаг. Ахаад ямар ч бизнес хийсэн цаг үеийн бүх тохироонд бүрдсэн бол та шийдвэрээ хурдан гаргаж сурах хэрэгтэй байх нь. Энэ бол үнэхээр чухал ажил шүү. Тэ? Одоо хайр дурлалт ч гэсэндээ тийм биз дээ. Эхнэр болох хүнээ хараад удаан хараал яваад байвал шалгаал Теслад яваад байвал тэр хүнээ алдчих штэ. Ер нь бол тэр хараад окей байсан бол маш хурдан шийдвэр гаргаа зөрөгтэй хөдөлгөөн хийх ёстой цаг үе гэж байдаг. Тэр зөв цагаа олсон бол зөв газартаа байгаа бол та бас хурдан шийдвэр гаргаж сураарай. Удаан тэмдэглэх тусам боломж танаас бас холдож идэг юм байна лээ. За. Окей. 10 дахь маш чухал одоо зүйл миний хувьд одоо бодож байгаа те 10 дахь маш чухал зүйл юу вэ гэхээр галдуурлцсан тууштай байдлыг өөртөө цогцлоогоорой. Тууштай ер нь бол бизнес хийхэд ийм тууштай байх хэвээр. Тууштай байж бид нэр тэр тууштай байх цаг хугацаанд өөрийгөө бид нэр харуулаад байдаг. Өөрийгөө те гэрчлээл гэдэг. Энэ тууштай цаг хугацаан дээр ахаад бид нэр ийм дүрлцсэн те
галтай байх хэрэгтэй байгаа байхгүй юу? Зүгээр нэг унтаа тууштай байдал, дөрлөцсөн тууштай байдал хоёр бас ялгаатай. Тэгэхээр одоо англи хэлтэнд grit гэж ярьдаг. G-R-I-T grit гал дөрлөцсөн тууштай байдлыг бид нөр өөртөө зохицлож чадах юм бол ахаад энэ цаг хугацаа явах тусам одоо үнэлэгдэж хүчээ авдаг зүйл бол энэ гал дөрлөцсөн тууштай байдал байдгийм байна гэдэг. Би бас одоо яг өнөөдөр өөрийнхөө биеэр мэдрээд суралцаад явж байна л да. Яг хараад явж байна. Тэр цаг хугацаа өнгөрөх тусам нэг зүйлдээ үнэнч байгаад нэг зүйлдээ одоо босгож чадах юм бол тэр үнэхээр таны маш том одоо хөдөлгүүр болд юм байна гэдгийг л Жематай хамт байх 7 жилийн хугацаанд хараад давхиж байна. Тэгэхээр тууштай, гал дөрлөцсөн тууштай байгаарай гэж та бүхэндээ зөвлөнө. За. Тэгээд бизнес манлайлалд эдгээр зүйлсүүдийг одоо нэмээд ахаад үр дүнтэй бизнес манлайлал дээр бидний одоо жахан энэ одоо Жема гэдэг бизнестэй хамт байгаа. Дахиад энэ бизнесээ би илүү хүчрэх яаж хөгжүүлэх вэ гэдэг одоо зүйлс дээр бидний одоо сэтгэлгээний хувьд ийм алсын хараа маш чухал байна. Бид нарт алсын хараатай одоо итгэл даах чадвартай, харилцааны өндөр чадвартай, дасан зохицох чадвартай, за тэг хүчтэй баг хамт олонтой, бас өргөлт суралцах одоо майндтай, дээр нь эерэг сэтгэлгээтэй байх хэвээр, бүтээл сэтгэлгээтэй байх хэвээр. За дараагийн ахин нэг жоохон хөрөнгө оруулалт ирсэн хийдэг байх хэвээр, өөрийгөө брэнд болгох хэвээр, өгөөчтэй хүн байх хэвээр, өөртөө төвлөрч чаддаг хүн байх хэвээр, цаг төлөвлөлтийг маш нарийн гаргаж чаддаг хүн байх хэвээр, одоо сошиал ур чадваруудыг бас их сайн эзэмшсэн байх хэвээр, мөн багийг маш сайн хөгжүүлж чаддаг байх хэвээр, дараа нь үр дүнд буюу үр дүнтэй байх хэвээр гэдэг одоо зүйлсийг бол миний хувьд одоо үр дүнтэй бизнес манлайлалд заавал одоо байх хэвээр чадварууд гэж миний хувьд л харж байгаа. Заавал байх хэвээр чадвар буюу өөртөө хөгжүүлэх хэвээр чадамжууд байна шүү дээ, тий. За тэгээд Чингис хааны хэлсэн нэг сүпүрэг байдаг. Сэтгэлийг нь эзэмдсэн байхад бие нь хаа холдох вэ гэд. Энэ ерөөсөө супер бизнесмен болох манлайлал одоо бизнес манлайлалыг хийхэд ерөөсөө бусдын итгэлийг олж авна гэдэг хамгийн номер 1 чухал ажил байдаг. За итгэлийг олж авч ш тэрний ар дээр борлуулалт үүсдэг байхгүй юу? Ер нь бол итгэлийг олж авсан дараа тэрний ар дээр ажил үүсдэг. Тэгэхээр итгэл олж ав. Тэ бусдын итгэл даах чадвартай гэдгээ бусдад харуул. Энэ бидний одоо номер 1 хамгийн чухал ажлуудын нэг байгаа. Тэгээд энэ итгэл байсан цагт дараагийн бүх зүйлс бол бүрэн тэ өргөдөх боломжтой байхгүй юу? Өргөдөх боломжтой. Итгэл байхгүй бол юу ч бий болохгүй. Итгэл байхгүй бол ямар ч манлайлал босох боломжгүй. Тэгэхээр итгэл даасан лидер байна гэдэг, итгэл даасан манлайлагч байна гэдэг, итгэл даасан бизнесмен байна гэдэг хүн болгоны номер 1 таны одоо хундам номер 1 таны суурь юм аа. Тэ үүнд бид нар суралцах хэрэгтэй шүү гэж одоо хэлээд тэгээд төгсгөлд нь энэ бизнес манлайлал гэдэг энэ сэдвээр цаашид бас олон гоё тэ энэ том 10 зүйлийг бүгдийн нэг хэсэгчлээд одоо бэлдэх жижигэн гоё сэдвүүдийг хөгжүүлэх боломж бас байгаа л да. Дэлгэрүүлээд ярих юм бол асар олон зүйл ярих боломжтой. Тэгээд өөрийнхөө бодож явдаг бизнес манлайлалд мөн Жематай хамт байсан 7 жилийнхаа хугацаанд өөрийнхөө харж байгаа комментиг та бүхэнд хүргэлээ. Тэгээд энэ хүртэл анхааралтай сонсож чадсан та бүхэндээ баярлалаа, гийлээ, талархлаа. 2026 он та бүхэнд асар том амжилтыг, супер ололтыг одоо өгсөн жил байх болтугай. Тэгээ өнөр жаргалд итгэж, надад итгэж хамт байдаг хайртай баг хамт олондоо хайртай шүү.
хэдүүлээ улам гахалтай хөгжиж дараагийн түвшинд гарцгаая гэж та бүхнээсээ уриалъя. Дараагийн хичээлээр, дараагийн сургалтаар, дараагийн бичлэгээр уулзцгаая. Тэр бака.